Та бүхэндээ нэмэлт даалгавар өгөхөөр энэ видеог оруулж байна. Тэгэхээр та бүхэн санаж байгаа, бид нар авралын төлөө өрөг бүтээмжийн тэмцээнээ эхэлсний дараа 7 хоногийн дараа та бүхэн сэтгэгдлээ оруулж ирсэн видеогоор. А одоо бол 4-7 хоног өнгөрчлөө. Тэгэхээр мэдээж энэ өнгөрсөн 4-7 хоног дотор та хэр зүйл суралцсан, ямар сэтгэгдэл танд ямар мэдрэмжүүд бий болсон, ямар үйлдэлүүдийг хийсэн, ер нь ямар үр дүнд хүрсэн талаар та өөрийнхөө сэтгэгдлийг бичээрэй. Ингээ өөрийнхөө сэтгэгдлийг бичээд видеогоор маргааш бас Facebook дээр оруулаарай. За, энэ оруулсан видеонуудаа YouTube дээр тавиад бас линк нь илгээж болно. А та бүхэн дундаасаа үнэхээр их өөрчлөгдсөн, одоо сэтгэгдлээ их сайн бичиж чадсан энэ хүмүүсийг бол бид нар бас өөрсдөө сайт дээр байрлуулах болно. Тэгэхээр та бүхэн маань энэ сургалтанд хамрагдаж үнэхээр үр дүнд хүрсэн болвол багш нь яг энэ сэтгэгдлээ үлдээвэл маш их баяртай байх болно. Ингэснээрээ бид нар бас маш олон хүмүүсийг хамтдаа өөрчилж чаднаа. За, ингээд анхаарал тавьсан танд баярлалаа. Түр баяртай.